Амралтын өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ. Таны амралтанд зориулсан сонирхолтой зочинтой уулзуулж танин мэдхүү мэдээлэл түгээхийг эрмэлздэг Санчраргийн зочин нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Энэ удаад бид сэтгүүл зүйн тухай болоод баримтат кино, түүний мөн чанар, мөн телевизийн үүсэл хөгжлийн тухай ярилцахаар Монгол Улсын соёлын гавьяас зүтгэлтэн сэтгүүлч Гомбын зол жаргалыг нэвтрүүлэхдээ урьлаа. Түүнийг олон арван баримтат кино, цуврал, нэвтрүүлэг, сурвалжлагуудаар нь бид мэддэг бол энэ удаагийн дугаараараа дамжуулан эдгээр бүтээлүүд хэрхэн бүтдэг тухай та бүхэнд танилцуулахыг эрмэлзлээ. Ингээд хором бүр нь хамтдаа байх нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. За сайн байна уу та? Сайн байна уу? Одоо сайхан өвлөж гэж байна. Өвлөж гэж байна. Тэгэхээр яах вэ? Тэр оролцож байгаа зочин бүрээсээ ер нь яг амралтын өдрөөр юу хийдэг вэ гэдгийг нь бас сониучилдаг. Тэгэхээр таны хувьд амралтын өдрөө ер нь яаж өнгөрөөдөг бол? Хасаа гэж ногцсон нэг амралтын өдрийг. Телевизийн уран бүтээлд сэтгүүлч, редактораар, найруулагчаар кинонд ажиллаад 20 гаруй жил болсон байна. Кинотойгоо холбоотой тэгж байгаа. Ер нь бол телевизийн болсноос 37 жил болсон байна. А гэтэл энд бол 1917 оноос 2017 оноос хойш 2017 оноос өмнө гэж би хоёр хуваагаад байгаа. Яагаад гэвэл 2017 оноос өмнө би бол хагас сайд бүтэн сайд гэж ерөөсөө нэг тийм мэдэрдэггүй байсан. Өдөр болгон баг ажиллаж исэн гэсэн. Бүр тэгж хилж явж исэн. Нэвтрүүлэг уран бүтээл текст чийд уран бүтээлийн зурганд гараад тгээ явж байгаад бид нарт бол өрөөчсөн мэддэх баг тий. Өдөр бол нэг чухал биш. Өдөр бол чухал шүү дээ. Зүгээр тэр ажлыг амжуулах л чухал байсан баг. А гэтэл 2017 онд би маш хүндээр өвдсөн гэхэд өөрөө цус аравс ажил дээр тийм үү. Тэгээд дараа нь жил гаруй эмнэлэг төвцсөн. Тэгээд шууд ажилдаа орсон. Дараа нь гэхэд эмчлээс та хагас сайд бүтэн сайд төр амарч агаар одоо урдних шиг ажиллаж болохгүй хаа. А гэхдээ болно. А тэр хүртэл дор хийж 5 жил байгаа шүү. Тийм учраас аажим аажмаар нэмэгдүүлэрэгс. За мэдээж залаахтаа уулзсан чи хамгийн түрүүнд хоёлаа сэтгүүлч мэрэгжлийнхаа тухай ярилцъя. Эндээс яриагаа эхлэх нь зөв байх гэж бодож байна. Сэтгүүлч мэрэгжлийг та яагаад сонгосон бэ гэдэг асуултыг би яг бүр асууя гэж бодож ирсэн. Би кино найруулагч болно гэд 8 дугаар ангиас өвчлөөд 9 дугаар ангидаа өвчлөөд 10 дугаар ангидаа өвчлөө. Тэгэд энүүгээрээ шалгалт өгөөд онц шалгуулад онц үнтэй тэгэд Москватын бүх холбоотын кино урлагийн дээд сургуульд явсан. Энэ 8 сарын 26. А тэгэд Москватын одоо Европын хамгийн том сургууль гэж үздэн шүү дээ киноны. Тэгээд том мастер гэдэгт бид нэр шалгалт өгсөлтөө уран чадрын шалгалт, зохиомчлогийн шалгалт энэ төргээ. Тэгэд тэнд багш нар хэлсэн. Чи кино найруулагчийн ангид ороход 16 настай хүүхэд эндүү салуу байна. Чи буцаж очиод 10 жил ажиллачихад ядаж нэг 3 кино хийчихэд 2 жүжигчин загинчихад тэгээд ирж орж болноо. Тэс зам нээлттэй гэж хэлсэн. Тэгээд таныг авахгүй гэсэн. А тэр үед би чинь 10 дугаар ингээ бараг онц төгсөө, шалгалтаа бараг онц төгсөөд Москва яваад одоо зөндөө ол амтэн үдээд эцэгхээ баярлуулад, уйллуулад явсан чинь сургуультай орсонгүйгээд ирээд чи тийм тагуул юм бол ш. Тэгээд би ганцаар байгааг одоо 4 5 л байсан. А тэр үед бол зүйл холбоот болсон боловсролын яамнаас энэ 10 дугаар анги төгссөн энэ жоохон хүүхдүүд кино найруулагчийн ангид тэнцээг учраас эднийг буцааж болохгүй юм байна гэд хүмүүлгийн чиглэлээр их сургууль руу шилжүүлээд за одоо энэ дэс суртаа анги одоо а тэгвэл бид нарт сэтүүлчл байндал гэсэн. Тэгээд сэтгүүлч анги тэхэд бол зөвлөлтийн багш нар та нар кино найруулагч болсондоо гутрах хэрэггүй. Ажил дээр гараад та оператор командтай найруулагчтай хамт явна. Бас л киноныхаа аппараттай явна. Яг нь ялгаа нь бол нэг нь дилгэцэнд гарна, нөгөөх нь айл гэрт гарна. Ийм л ялгаа гарах байх. Тийм учраас нэг гонж гутраад уйлж дуулаад ах хэрэггүй. Эндээс л сэтгүүлч болсон зам гэсэн. Тэгээ яг энэ сэтгүүлч гэдэг мэрэгжилтэй бүр ингэж амтшиж дурлаж ихэлсэн цаг үеийг нь та хийцээгээж харддаг бол хамгийн сайхан нэвтрүүлэг хийчлээ гэж амтсч ихсэн тэр үеэс л хэлнэ. 90-ад оноос нэвтрүүлэг маань гоё болж их шиг байна гэж өөрөө мэдрээд тэрэндээ улаарна шүү дээ, тийм ээ. Тэр үеэс л хэлсэн байх гэж болж байна. А хоёрдугаарт энэ хүү овоо гайгүй сайхан нэвтрүүлэг
хийдэг хүүшүүгээд хүмүүс таньдаг болоод эхлэнгүүт бас нэг сонин бодол төрсөн. Хо, цолоо явж гин. Гэл охтуудныг харна, хөгшчүүлнийг харна, хүмүүсийг харна шүү дээ, тий. А тэр үеэс бас мэрэгчлээ бодсон шүү дээ, бас дайжгүй мэрэгчтэй юм байл шүү, гайгүй юм сонгочих ч үгээд. Ердөө л товч намтар нь л юм байгаа. Үсэл аймгийн хөгшин сүмжилт хэлэлцчихэж байгаа. Гэхдээ энэ бол ганц сайн сонгох биш. Миний яг компьютертэй гэж болдгоо. Интернет руу орж болдгоо. Тэгээд цагилгаан байгаа юм чинь. Амхан үүрэг үүсгэж байна. Монгол телевизийн энэ чинь хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр та бүхэн мэднэ, бид өдөр тутмынхаа нэгтгүүлгээр улс орны амьдрал, нийгэм улсын амьдрал, хүмүүсийн амьдрал, дээр нь кино, дуу, үжиг хуур, ярилцлага олон нийтлэг үүсгэдэг. Одоо энэ тапит өөрсдийнхөө тухай та бүхэнд өгүүлээ. Жилийн хожууд өгөл амтшсан гэж ойлгож болох нь шүү дээ, тийм 30 гаруй гэхлээр. А эхний 7 жил бол би кино програм гадаад нэвтрүүлэгт редактор байсан. Тэгэхэд дараа нь дарга хэлсэн. За одоо чи 30 настай болж байна. Алин болгон хүний гар хүчмэл нухад суух юм бэ? Гадагшаагаар хүнтэй уулз, явж нэвтрүүлэг хий гэд нэвтрүүлэг хэлцэр шилжүүлсэн би редактор болсон. Гэтэ энэ бол санаандгүй гэж хэлж болохоор магадгүй хувь тавилан ч юм уу тийм ээ. Ингиж сонгосон энэ мэрэгжлийн мөн чанар нь юу гэж боддог вэ? 1978 онд би анхныхаа нэвтрүүлэг хийсэн нэгдүгээр курст байх та. Тасралтгүй зүүн амралтаар ярьж. А тэгэхэд бол энэ тухай бодож амжаагүй байсан. Дөнгөж 18 настай хүү юм чинь яв гэсэнд нь яваал аваад ирэхсэний наваал бич гэсэнд бичээл явсан. А сэтгүүлч болсны жинхэнэ мөн чанар яах ёстой гэдэг бол би 90 тань үеэс л ойлгож гисэн. Бүгдөө 10 жил эцсийн дараа. Яагаад гэвэл нийгэм маань цоошин урд өмнө ерөөсөө үзээгүй тэр одоо формац руу яваад орчлоо. Социализм, коммунизм байгуулна гэж 60 70 жил бид нар чинь нэг л зүйлийн төлөө тэмүүлж аз жаргал, сайн сайхан амьдралаа тэндээс олж авна гэж явсан ус. Гинтхэн нэг өдөр, баг нэг өдөр тийм үү? Зах зээл буюу капитализм руу орсон. А эндээс бол маш олон хүн ажилгүй болсон, маш олон гэр бүлүүд салсан, улс их орны олон үйлдвэр заводууд хаалгаа барьсан, тэр байтугай бидэрт идэх хоол, өмсөх хувц байхгүй болонгот нийгэм бүхэлдээ яаж хүн хямрддаг вэ? Тэрнтэй адилхан нийгэм яаж хоосордгийг үзсэн, хүний нулим сарсан, цус сарсан, гутрал харсан, цөхрөл харсан. Энэ үеэс эхэлж би яг ствой гэж бодож эхэлсэн. Одоо яг жинхэн сэтгүүл чих тухай бодож эхэлсэн да. Тэр үед орж ирж исэн тань тэр бодол нь ямар бодол? Тэг бүх бодол, бүх эмзэглэл, бүх шанал, бүх баяр хөөр бүгдийг нэвтрүүлэг шингээж хийсэн. А тийм учраас би л 96 оны гоомарл шагналын тэрхүү шагналын эхний шагналт нь л болсон дэг. Ерөөсө шууд тэр би боддог юм бас би одоо ингээд 36 таа одоо ингээд гомор шагналтан болчих юм. Монгол улс дангуудаа оскарлагсан гэсэн Монголын тийм ээ. Тэгээ дараа нь сэтгүүлчтэй холбооны шилдэг сэтгүүлч болоод ингэлгүүд би одоо хийдэг 38-7-8-т алтан гац мац авч. Өөрөөр хэлбэл тэгж хүмүүсийн донд орж, тэгж нэвтрүүлэг хийж, тэгж хүмүүс танигд, тэгж хэлэх гэсэн үгөө зөрөгтэй хэлж байсан учраас би тэгж боддог. Бид нэр яг ажилласан шиг ажиллая л гэж боддог гэсэн баг. Тэгэхэд л өстой юм хийж исэн юм зөндөл бий л дээ. Юм араа тэгшрээд ирэхэд бол одоо барууны сэтгүүлчд яаж ажиллах өстой, зах зээлийн үед шин нийгэмд, нээлттэй нийгэмд хүний эрх гэж юу юм, юг дээдлэх өстой юм, юг мэдээлэх өстой юм гэдэг цоошин номлолууд манад орж ирсэн шүү дээ. Чи тэрийг санддаг одоо хэвлийн хүрээлэнгээр дамжуулаад. Хэвлийн хүрээлэнгээр дамжуулаад тэгэд ийгэл телевиз байгуулагдаад анхны одоо телевизүүдийн нэг штэ тий өөр үзэл бодлоор өөр өнцгөр ямиг тайлбарлаж байна. Энэ үеэс эхлээд бол дахиад бодчихсон. Гэхдээ эхний шилжилтийн үеийн эхний 10 жилд бол бид нар ёстой зовлон туулсан та. А тэгтээ хүн ад жаргалтай амьдрах ёстой, сайн сайхан амьдрах ёстой.
хүн зөв явах ёстой гэсэн ганцхан чигийг барьж исэн учраас хүний зовлон, хүний тэмүүлэл, хүний шаналл эрмэлзлийг ойлгож ийж, тэрнийг дэмжиж ийж би нэвтрүүлэг уран бүтээл тойрох ёстой юм байна гэж баттай итгэсэн. Тэр нүдэн дээр болж исэн үйл явдал байхгүй. За ингэхээр социализм үед сургуульд төгсөөд сэтгүүлчийн мэрэгжил гэдгийг мэдээлэл хүрэхтэй энэ нам төр улсынхаа бодлогыг олон таниулах хүрэхтэй гэж бодож исэн бол зах зээлд ороод хүний амьдралд ороотой тэлэнгүүд бид сайн сайхан руу тэмүүлэхтэй хөдөлмөрөөр зөв шударгаар хуулийг дээдлж тийм үү чин сэтгэлээсээ ямиг үнэн зөвөр хийх ёстой ингэж яж бид сайх амьдралыг сохисно гэж ингэж одоо бидний үзэл санаа бодлоос энэ цаг үеэ дагаад өөрчлөгдөж ирсэн байна. Тэр үед олж авсан одоо таны асуултын хариулт болох ганц юм бол сэтгүүлч юм бол дан ганц мэдээлхээс гадна манай их орны хувьд бол хүмүүсийг гэгэрүүлэх, соёлжуулах, тань мэдүүлэх, ухааруулах, ойлгоогүй юмыг ойлгуулах ийм л үүрэгтэй гэдгийг би ойлгосон. Нийгэмтэй уялдаатайгаар өнөө цагт бол одоо сэтгүүлчдийг ярьдаг, шүмжилдэг, сэтгүүлчийн ёс зүй гэдэг зүйлийг ярьдаг ард түмэн маш их болчихсон байна л да. Тэр та бас нэг ярилцлагатай хэлжсэн тиймээ сэтгүүлч хүн мэдээлэхээс гадна соёлжуулах, гэгэрүүлэх, танин мэдүүлэх энэ үүргийг хүлээж явах хэрэгтэй гэж. Үнэхээр сэтгүүлчд маань яг энэ үүргээ биелүүлээд нэг юм одоо дайралтад өртөөд байгаа юм болов эсвэл үнэхээр сэтгүүлчд маань одоо ялангуяа бид нарт тийм ээ ард ирээдүйгээ соёлжуулж чадахгүй танин мэдүүлж чадахгүй улмаасаа болоод ёсч үгүй сэтгүүлчд гэдэг нэрийг зүүчээд байна. Үнийг хэлэхэд 2001 он 2003 сэтгэлд төрийн сангийн зээлээр маш олон залуучуудыг гадаадын ихтэй сургуулиуд явуулдаг болсон шүү дээ. Энэ тэр үе юм баха. Тэр богоон богоноор явуу ч дээ. Гэтэл сэтгүүлчд нь хевлийн хүрээлэнгээс дэшээ гарч чадаагүй. Монгол улсын их сургуулиас дэшээ гарч чадаагүй. Бидний тийм зээл авч хөөцөлдөх мөнгөтэй байх боломж ерөөсөө байгаагүй. Сэтгүүлчд маань эндээ байгуулагдсан, эндээ бий болсон хэдэн дотоодын сургуулиудаа л албашаад байсан. Гэтэл нөгөө мөнгө хөрөнгөтэй боломжтой болсноод нь нөгөө сэтгүүлчдээс илүү дээр мэдээлэл авах дээд сургууль, мургуул, янз бүрийн гадаа дотоод орнуудыг үзэж ирлээ шүү дээ. Тэнтхий амьдрал танад юм болоод гэвэл нэг үе бодоход нөгөө юм үздэг хүлээж авдаг улсууд чинь өмнө нь юм ярьдаг улсуудаас дээшээ гараад ирсэн улс ш одоо бас сэтгүүлчтэй бас шүүмжилдэг болоод байна уугүй юу? Тим явдал бий болсон болоо уугүй юу гэдэг бол 2008 оноос би гарч ирсэн болоо гэж үзэж байна. Монголоор нэг энэ төс сургалт төгссөн улс би бас Токиод төгссөн гэн Бээжин төгссөн гэн Солонгос төгссөн гэн эдгэр чин тэгэхэд сошиал ертөнцид чуулгадаг эрэнгүүт сэтгүүлчдийнхээ хэлж ирж байгаа юм гол хэмжээнд гараад нэг ийм юм бий болгоцсон болов уу гэж бас бодоод байна. Бидтрийн залгаснаар аднаснаач нь бол нэг байдлаар хариулж чадахгүй болчиход байна. Сэтгүүлчд өөрөө нийгмийн бүтээгдэхүүн тол гэхдээ нийгэм дотор байгаа хүмүүсийнхээ хошуучлагч, манлайлагч тэдний мэдээгүүг мэдүүлж, ухаарааг ухааруулж, таниагүүг таниулж зүү юм руу урайлан дуудагч байгаа сайл гэж дотор бодож явдаг. Зүгээр залуу хүмүүс өөр бодолтой учраас ийм энэ үеийнхэн байхгүй бол бид нар жаргана гэж бодож сууж байгаа хүн байгаа гэхийг үгсэхгүй. Сэтгүүлчийн яс цуг бол сүүлийн жилүүдэд маш их ярьдаг болсон. Яс цуг нь одоо хит яс цугаа уландаа гашгсан ч гэж хэлэх нь байна. Тийм учраас сэтгүүлч ямар яс цуутай байх хэвээр юм бэ? Бид нар сургуулаас авсан мэдлэгээрээ ихэнх нь явах гээд байдаг. Тэ? Гэтэл
тэр чинь хүний мөн чанар үндсэн одоо зан чанар байх ёстой юм шиг санагдаад байдаг байхгүй надад. За тэгэхээр юм байна. Би түрүү нэг мессеж шүү дээ. Та хоёрт хэн цайл өгч байгаа вэ? Энэ хүн та хоёроос нэг юм нэхэ шүү дээ. Нэг хийгээд. А дотроо та хоёр хиймээргүй хүсчиж болох боловч хийж л байгаа шүү дээ. Энэ бол нугаад байх юм байна шүү. Би ч бас тэгж байгаа. А гэхдээ сэтгүүлчийн ёс зүйг олон улсын хэмжээнд бол хүний эрх гэдэг ирэх юм бол энд бол хэдэн 15 ном бол байж лээ. А сэтгүүлчин бүгдийг мэдэх албууч гэсэн бүх юмны тухай хүнтэй ярилцаж чаддаг байх хэрэгтэй гэсэн нэг юм байдаг. А хоёрдугаарт бүх юмны тухай чаддаж мэддгүй юм а гэхэд юу асуух ёстой, юу яриад байх гэдгийг ухаардаг ухаан байх хэрэгтэй. А тэр ухаан байхын тулд бас юм боддож сэтгэл зовиндаг байх хэрэгтэй. Хүнээс юм дуулдаг байх хэрэгтэй. Сониуч байх хэрэгтэй болсон байхгүй юу? Бага насны хүүхдээс яаж асуух юм? Ядуу хүнээс юу гэж асуух юм? Аа, өөрийгөө хамгаалж чадахгүй хүнээс юу гэж асуулт асуух юм уу? Тийм үү? Аа, мөнгө төлөөд өөрхөд тухай магтуулах гэж байгаа хүнийг яаж илэрхийлгөөд бүөр ингээд ёсчлэн заасан байгаа. Гэхдээ эрүүл ухаанаар боловсруулсан зарим нэг юм байдаг. Хүчрхийллийг, бурангуй явдлыг бага насны хүүхдийг буруу зам руу түлхэж байгаа, хууль эрх зүйгээ уландаа гიშгэж байгаа, ёс зүйн үйлдэлийн төлөө сэтгүүлч хүн тэмц гэж заасан байдаг. А гэхдээ бидний амьдрал бол яг тэмцээхэр тийм биш яж байна. А яг энэ хүрээнээс гадна сэтгүүлчийн яг жинхэнэ ёс зүйн мөн чанар гэх юм бол би хувьда миний ээж аав, эмээ өвөө бага байхаас мань эхэлж надад юуг эрхэмлэж юу буруу гэж ойлгож яаж хүмүүжүүлсэн бэ гэсэн нэг гол чухаан байдаг. Би насан турш тэрийгээ л бодож санаж явдаг. Би энийг хэвэл зөв үү буруу юу? Аав нь юу гэж хэлж ийлээ? Ээж минь юу гэж хэлж ийлээ? Ах минь юу гэж хэлж ийлээ? Эмээ минь юу гэж хэлж ийлээ гэдэг би үргэлж бодож явдаг. Би энийг бол үе удамжлагдаж хідэн үеэр авч явах хөстөө бидний юу бол байх хөстөл гэж боддог. Жанжин шугам ёс зүй байх хөстөө гэж боддог. Энэ нөгөө нэг хувь хүний ёс зүй гэдэг зүйл бас нөлөөлч хэд байгаа юм шиг байна тийм ээ. Ёс суртахуун гэдэг бол л нь шүү дээ тийм. Альва юмыг сайнаарч муугаарч үзэл сурталчилж байгаа. Одоо ч хэлбэл социализм үе социализм байгуулна гэдэг бүх юмыг энэ агуулгаар ингээд сурталчилсан ба шүү дээ. Зах зээлийн үед бол хүн бүхэн чадлынхаа хэрээр хүснийхээ хэрээр гэхдээ капиталист ертөнц гэдэг бол зах зээлийн жамаар явна гэдэг үзэл сурталч болсон ба шүү дээ. Энэ юм чинь үзэл суртал болчиход байгаа. Ёс сурт үзэл суртал гэмээ. Ёс суртахуун. А ёс зүй гэх юм бол за хевтэж байгаа уурган дээр бити алхаж гар. Айлд орох юм бол бити юу яаж яар? Хутга юу яаж яар тий. Гэтг ч юм уу. А нөхөртөө цай хийж өгөх юм бол бити сулгоо гараараа өгч. Алс хол явж байгаа хүнд бол сүүн цацал өргөж, ерөөл хилжвэ. Энэ бол ёс зүй. Түлчин ёс зүй гэдэг дээрээс тухайн нийгмийн байдлыг бас тойлдож болох юм болов. Нийгмийн байдлыг тойлдож болно. Гэхдээ нийгмийн байдлаас илүү би хувьдаа бол тухайн сэтгүүлч маань хэнийг эрт өссөн, хэн өсгсөн, эмээ өвөөний үгж хэлдэг байсан юм бол ээжийн аав нь хоорондоо яадаг байсан юм бол энэ хүүхэд хүүхдээ яаж өсгдөг байсан за тэрний л үр дүн л энэ хүнд л яваад байх шиг байна да жоохон тарух юм байна л гэж дотор аваадаг а тэрнээс Оксфорд төгссөн ч юм уу Петерград төгссөн ч юм уу Берлин төгссөн ч юм уу боловсралтай сэтгүүлч зөндөө байна а гэлийг ихтэй эцсийн бүлэгт бол яг хаан өссөн хэний дэргэд өссөн юу ойлгож өссөн ямар уран зохиол уншсан тэр уран зохиолоос юуг ойлгож авсан гэдэг нь бол бидний үеийнхэнд бол тийм шүлтүүрт бол харагддаг гэж боддог. А одоо бол дарга нар ажил сайхан бүтээдэг, овсгоотой, харсан юм шүүрээд аваад ирдэг, компанид ашигтай, юу ч хийж хэлсэн үг даалгавар энэ үг дуугүй биелүүлдэг гэдэг бол бас нэг үнэлэмжийн бас нэг юу гэж үеж болно шүү дээ, тийм ээ. Тэ чиртаа гэх юм уу юу гэх юм. А ёс суртахуун бол хийж байгаа ажлыг чинь чиглэлтэй болгоцсон даалгавар үүрэг а тэрийг ухамсарлаж аваад тэр дагуу явж байгаа бол тэрийг баримтлахыг хилээд байгаа. А одоо бол сургах хүн байхгүй, хэлэх хүн байхгүй. Нөгөө өвөө юм эцэг гэхийн үүшин тасраад алгуулсан үеийнхэн бол
юу гэж заасан байна, юу гэж мөнгө цалин төлсөн байна, ямар албан тушаал амлсан байна. Тэр нь тохируулаад явж байгаа хайг бол тий. Гайгүйхан шиг цалин өгвөл юу ч гэж ярьж мэднэ. Гайтайхан шиг цалин өгсөн бол бас юу ч гэж ярьж мэднэ. Бас тийм тий. За магадгүй та бүхэн өөр бодолтой бас байж болно. Энийг үсэхгүй. А гэхдээ энэ тус нэг гол чинь байгаа өх гэж насаараа л итгэж явна. Энэ итгэлээрээ л дуусах байх гэж бас бодож байгаа. А итгэж явдаг нь бол сэтгүүлч хүн дандаа сайн сайхан руу тэмүүлж явах хэрэгтэй. Тэрийг хүн рүү хүмүүс рүү чиглүүлж явах хэрэгтэй л гэж байна. Тэрнээс сэтгүүлчл муу муухай руу чиглүүлэх юм уу? Муу муухай юм руу уруу татсан чижил хийгээд явж байгаа сэтгүүлч энэ хорвоо дээр түмэн бумаараа байж байгаа. Үгүй над цалин өгч байгаа сэтгүүлчийн төлөө би тэрний л хүснэгийг биелүүлж тэр хүн юу ч бодчихж болно шүү дээ. А би хангалттай юм уу? Амиа зоох цалин авч байгаа бол тэр хүнээс хамааралтай бол тэр хүний хийхснийг л хийж байгаа. Тэгэхээр залуу юм уу бус сэтгүүлчдийг буруутгах саргаг болчиход байна. А гагцху мөн чанараа амьдралын үнэн цэнийг чи ухаарч чадаад тэрнийхээ төлөө явах юм бол харин тэр бусрамг гэдгийг ойлгоод өөрийгөө татчих чадах байх л гэж үзэн. Гэхдээ амьдрал бол тийм биш юм байлээ. Үнэхээр үр хөвгтөд чинь чамааг зогоож байгаа, ар гэрээ чинь авч яваа, цалингийн чинь өгч байгаа ийм нөхцөлд бол чи хий гэсэн хийх хэрэгтэй болдгийн байна гэдэг би бас ойлгосоо. Сүлжээ ажлын одоо хамгийн чухал зүйл бол хин нэгэнтэй уулзах, тэр хүнтэй ярилцах байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд одоо жишээ нь за ямар салбарын хүнтэй уулзаж болно? Тэгэхээр мэдлэг чухал байна уу? Бас мэдрэмж чухал байна уу? Аль эсвэл энэ хоёр? Гурван юм байдаг. Би бол миний ярианы агуулга сая хүн сэтгүүлчин олон талын мэдлэгтэй байх гэдээ яриадсэн баг. А гэтэл би ховж ивнэс юус ирэх цээрлдэггүй. Яагаад гэвэл ховж ив гэдэг бол тухайн ямыг тодруулах бас нэг тал гэж үздэг. Одоо би чиний тухай нэвтрүүлэг хийгээч шүү дээ. А тэгвэл хин нэгэн хүнтэй сайнцсан, муудсан бүх тайснуудтай чинь очиж ховч ив сонсон бэ. Чиний тухай. Би үнэхээр тэгж ажилласан. Нөгөө талаар чиний төгссөн сургууль гурван үеийн намтар чинь би очиж үзэн. Чиний хэвлж нийтэлж исэн бүх юмнуудыг би үзэн. Бидний үеийл бол дандаа ингэж юмд бэлтгэдэг байсан. Тийм учраас би шар сонин их үздэг байсан, хошин шог их үздэг байсан. А ховч ив их сонсдог байсан. Тэгсэн мөртлөө хийсэн бүтээсэн арман, нийтлэл, өгүүлэлэг, хэлсэн үг энэ төрлийг бас их хардаг байсан. Тэгж л юмдаа бэлтгэдэг байсан. Тийм учраас би мэрэгжлийн хандлагаар энэ хүнтэй ярил хандлага ашиглаж тэгээд энэ хүнтэй хүмүүсийг төлөөлж юм асуух юм байна гэж дандаа л тэгж бодож явдаг байсан. Заавал юмаа нэгтэлдэг байсан, заавал шалгадаг байсан. Ярилцлахын өмнө өөрөөс чинь асууж болохгүй эвгүй асуултууд байх уу? Шашин шүтлэг байж болох уу? Салсан нийлсэн ихнэр чинь тухай ярих уугүй гэж би заавал асуудаг байсан. Бас тухайн хүнийг би эвгүй байдалд оруулахгүй байхыг их хүсдэг байсан. Них баатар болохгүй л тийм. Уу танаа салсан ихнэр чинь төрсөндөө болдоо одоо тэл би асууж болно шүү дээ. Гэтэл тэр хүн энд бас сандарч болно. Бид нар бол камерын өмнө гасаар агаад ингээд сандархаа байдсан байхгүй юу? А гэтэл энгийн хүн, жирийн хүн бол зүгээр энэ камерыг чинь хараад сандарна. Бие барьна. Баламгадна. Энийг би дандаа тооцдөг байсан. Хүүхдийн тухай зураг авах байсан бол би баримт кино дэгддэг байсан. Нүбэн зөвлөмжиг ш дээр үнсчихсэн. Камера оператортай нь оруулаад камера нэг цаг тэр ангид зүгээр орхичдөг байсан. Зураг нэг цагийн дараа хүүхдүүд эхлээд камер руу харж бужигнаж байгаад 30-40 минутын дараа тэр камерыг тоохоо ойлчтээ. Тоохоо ойлчтээ. Тэгэнгүүт аажим аажмаар сэмэрхэн зураг авч эхэлдэг. Тэгэнгүүт хүүхдүүдийн жинхэнэ аа шараншин мөн чанарыг асуудаг. А хүүхдэд тулж зураг авах гэж байгаа бол аль болохоор камера нуухыг л бичээдэг. Чи наадхыг нуухыг л хичээ. Энэ хүүхдийн нүдэндээ бити камера. Чи өтөрт камер юм шиг харагдаж байгаа боловч энэ хүүхдэд их бүү шиг харагдаж байгаа шүү над чинь гэж би дандаа хэлдэг. Тэр маань заримдаа онсон бах. А гэтэл яг хуу камерын өмнөөс бүр нөгөө нэг хар багаасаа ингээд концерт концертээр явсараад нүүр нагарцсан хүүхдүүд чинь шүлэг уншичихэд тийм хүүхдүүд байдаг л та. С
Сэтгүүл зүйн ясцүй стандарт нь сэтгүүлчдэд хэрэглэх ясцүйн зарчим сайн туршлагаас бүрддэг. Сэтгүүл зүйн ясцүйн стандартыг мэрэгжлийн сэтгүүл зүйн холбоо, хувийн хэвлэл, өргөн нэвтрүүлэг болон онлайн мэдээллийн байгууллагууд өөрсдөө харилцан зөвшөлдсөж дүрмээ боловсруулан дагаж мөрддөг байна. Сэтгүүл зүйн ясцүйн стандартыг Америк болоод Европын орнуудад дагаж мөрддөг бөгөөд улс улсаасаа хамаарат өөрөөр байдаг юм. 2008 онд олон улсын сэтгүүлчдийн холбоо сэтгүүлчдийн мэрэгжлийн эдгээр асуудлын талаарх ойлголтыг нэмэгдүүлэх үүднээс сэтгүүл зүйн ясцүйн санаачилгыг гаргасан. Америк нэгдсэн улсын сэтгүүлч нар ясцүйн дүрмтэй байх ёстой гэж тогтоод өөрсдийн дүрмийг боловсруулж ил тод байлгах үүднээс олон нийт уншигчдад танилцуулсан байна. Америк нэгдсэн улсад 25-аас 30 жилийн өмнө хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчдэд хандах итгэл хандлага өнөөдрийнхөөс харьцангуй сул байжээ. Иргэдээс судалгаа авахад сэтгүүл зүйд итгэх итгэл үнэмшил маш сул байгааг тогтоосон байна. Иймээс сэтгүүл зүйн байгууллагууд дотооддоо өөрийгөө зохицуулах механизмуудыг бий болгосон байна. Энэ хүрээнд сэтгүүлчид хараат ашиг сонирхлын зөрчилтөй байж болохгүй, мэдээлэл худалдаж авч болохгүй зэрэг дүрм гаргаж, түүнийгээ дагаж мөрдөж хэлсэн байна. Ингэснээр сэтгүүлчдийн хамтдаа тодорхойлсон ясцын дүрм тодорхой цаг хугацаанд хэрэгжиж, олон нийтийн итгэл үнэмшлийг хүлээх хэмжээнд хүрсэн байна. Сэтгүүл зүйн ясцуд мөн их сурвалжид хохирол учруулахгүйгээр мэдээллийг хүргэх гэсэн зарчим багтана. Өөрөөр хэлбэл өсвөр насны хүүхдүүдийн нэр, гэмт хэрэгтнүүдийн нэрийг зарлах, эсвэл тухайн мэдээлэлд материаллык талаасаа үл хамаарах, мэдээлэл нийтлэх, хэн нэгний нэр төрд халтах, үг үйлдэл багтах юм аа. Европт арьс өнг, шашин шүтлэг, бэлгийн чиг хандлага, биеийн болон оюун санааны бэрхшээл зэрэгт үндэслэсэн мэдээллийг ялгуурлан гадуурхалт гэж үзэж сэтгүүл зүйн ёсцвийн зарчимд тодорхойлсон байдаг. Ерөнхийдөө сэтгүүл зүйд 5 үнэт зүйл багтдаг. Нэгдүгээр зарчимч байдал. Энэ нь сэтгүүлчд шударга байх ёстой, худал мэдээллийг нийтэд хүргэх, эсвэл буруу сэтгэгдэл төрүүлэх зорилгоор баримтыг гойволон мэдээллийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн үг. Хоёрдугаар бие даасан байдал. Сэтгүүлч тухайн мэдээллийнхээ санхүүгийн болон хувийн сонирхолтой эсхийг тодруулах хэрэгтэй. Гуравдугаарт шударга байдал. Сэтгүүлчд баримтыг мэдээлэхдээ шударга, төвийг сахисан байдлаар илэрхийлэх ёстой. Харин баримтыг гуйвуулж болохгүй. Дөрөвдүгээрт хичээнгүй нэхур байдал. Сэтгүүлч мэдээлсэн сэдвийг зөв ойлгуулахын тулд холбогдох баримтуудыг цуглуулж танилцуулах ёстой. Тавдугаарт хариуцлага. Сэтгүүлч хийсэн ажилдаа хариуцлага хүлээх ёстой. Хийсэн мэдээ бүтээлээс гарах үр дагавар, шүүмжлэлийг хүлээн авахд хариуцлага хүлээх ёстой байдаг. Сэтгүүлчийн үүрэг бол үннийг эрэл хийлж, үйл явдал асуудлын талаар үнэн зөв дэлгэрэнгүй мэдээллээр олон нийтийг хангах явдал юм а. Шударга ёс зүйтэй байдал нь эргээд олон нийт сэтгүүл зүйд итгэх итгэл үнэмшлийг нэмэгдүүлдэг. Түүнчлэн телевиз, радио, өргөн нэвтрүүлгийн сувгууд нь олон нийтийн итгэл үнэмшил, шударга байдал, бие даасан хариуцлагатай байдал дээр суурилдаг. Эцэгтэн дүгнэхэд сэтгүүл зүйн ёс зүйн зарчмуудыг нийтээр дагаж мөрдөж, хариуцлагатай сэтгүүл зүйг бий болгохын тулд сэтгүүлчд хамтдаа сэтгүүл зүйн ёс зүйн зарчим стандартаа гаргаад дагаж мөрдөх нь чухал байна.